За дархчуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Дархуул аймгийн онцгой комиссэнд иргэдэх шуурхай штабын хуралдаан захим хэлбэрээр хуралдаж өчигдөр өгсөн үүрэг даалгавруудын биелэлтийг тодруулж шалгах. За мөн одоо өнөөдөр хийгдэх ажлуудын талаар ярилцлаа. За ингээд өнгөрсөн 24 цагийн хугацаанд Дархуул аймагт 530 иргэнээс PCR шинжилгээг авсан байна. Үүнээс 30 тохиолдол батлагдсан байна. Ингээд 3 сарын 21-ээс хойш Дархуул аймагт батлагдсан тохиолдол 565 болж нэмэгдэж байна. За нийт дүнгээрээ бол 610 болж байна гэж одоо ойлгож байна. За эдгээр 565 тохиолдол Дархан сумын Дархуул аймгийн 4 сумын дөрүүлэнд нь бүртгэлтэй гэж ойлгож байна. Тухайлах юм бол Орхон суманд 58, Хонгор суманд 16, Шарингол суманд 40, Дархан суманд 451 нь одоо бүртгэгдсэн байна. За нийт 195 хүн хэвтэн эмчлүүлж байна. Өнгөрсөн 3 сарын 21-ний өдрөөс хойш Дархуул аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг маань 337 иргэнийг одоо эмчлэн эрүүл болгож гэрийн тусгаарлалтанд одоо гаргасан эм дүн мэдээтэй байна. Дархуул аймагт нийтдээ 4 эмчлэн тусгаарлах байр ажиллаж байна. Энэ 4 эмчлэн тусгаарлах байранд 303 ор бэлэн байгаа. За энэ 303 ороос өнөөдрийн байдлаар 195 хүн хэвтэн эмчлүүлж байна. 195 хүнээс нэг хүний биеийн байдал хүнд, 8 хүний биеийн байдал хөндөвтөр. За бусад хүмүүсийн биеийн байдал бол хөнгөн хэлбэртэй байна. Жирэмсэн 2 эмэгтэй байна. За мөн одоо 57 17 нас хүртэлх хүүхдүүд байна. За хүүхдүүдийн өвчлөл бас энэ буурахгүй энэ өндөр байгаа нь бол бас бидний сэтгэлийг их зовоож байгаа, эмзэглүүлж байгаа. За ялангуяа энэ бага насны хүүхдүүдэд энэ өвчний тохиолдол илэрж энэ өвчтөөр өвчлсөн тохиолдолд ирээдүйд үлдэх урхаг одоо үлдсэн одоо насан турш хүрэгчдийг бодох юм бол даруй бас 2-3 дахин илүү юм хор уршигтай байгаа. Тийм учраас бага насны хүүхдүүдийг гадуур гаргахгүй бах, нийгмийн харилцаанд оруулахгүй бах, тоглоомын талбайгаар тоглоулахгүй бах, хараа хяналтгүйгээр нийгмийн харилцаанд оруулахгүй бах, заашгүй шаардлага хөл хорой бол энэ ялангуяа бага насны хүүхдүүдээр тун чухал байгаамаа гэдэг зүйлийг хэлье. Яагаад энийг анхааруулж хэлж байгаа нөхөр бага насны хүүхдүүд хоорондоо одоо тоглоомын талбайд халдвар тархаас тохиолдолд түүний одоо ойрын хамтлуудыг тодорхойлох боломж үндсэндээ байхгүй байна гэж ойлгож болно. Бага насны хүүхдүүд хинтээ тоглосон, хиний ямар байршил дээр байдаг, ямар хүүхдтэй тоглосон гэдгээ тодорхойлох боломжгүй байгаа учраас одоо эдгээр үйлдэл бол цаашдаа давхар энэ одоо гэр бүлийн хүрээнд халдвар тарах маш том эрсдэл одоо энд бий болж байгаа учраас эцэг эхчүүд хараа хяналтгүйгээр бага насны хүүхдүүдийг нийгмийн харилцаанд оруулахгүй байх гэдэг дээр хатуу анхаарал хандуулахыг дахин хүсье. За Дархуул аймгийн хэмжээнд тусгаарлах 5 байр байна. Өнөөдрийн байдлаар үүнд 211 одоо ойрын хавтлын хүмүүс тусгаарлагдсан ажиглагдж байна. Эдгээр хүмүүсийг бол одоо 7 хоногийнх нь хугацаа дуусгах шинжилгээ аваад одоо ингээд гаргадаж урамтай. За өнөөдөр сүүлийн 24 цаг тохиолдсон 30 тохиолдлын 28 нь бол ойрын хавтлаас, өөрөөр хэлбэл уржигдар тохиолдсон одоо энэ өвчлөлийн ойрын хавтлуудаас шинжилгээ авч 28-ыг одоо илрүүлсэн байна гэж ойлгож байна. За 2 тохиолдол нь бол өөрсдөө сайн дураараа өвчний шинж тэмдэг илрээд эрүүл мэндийн байгууллагад хандаад шинжилгээнд хамрагдсанаар одоо эерэг болж батлагдсан байна. Тэгэхээр энэ бол их асуудалтай. Өөрөөр хэлбэл энэ нийгмийн дундаас илэрж байгаа энэ өвчлөлүүд их усүрэн тодорхойгүй энэ өвчлөлүүд бол маш их одоо анхаарал хандуулах үүний одоо цаад халдварын тархалтын голомтууд бол одоо хичнээн хүнд тархсан бэ гэдгийг бол тодорхойлоход маш их төвөгтэй байдаг гэдэг зүйлийг хэлье. Сүүлийн үед ер нь энэ хөл хорой тогтоосноос хойш өвчлөгдсөн иргэдийн ойрын хавтлууд бол өмнөх одоо энгийн үеийнхээс бол даруй 2 дахин одоо буурсан юм үзүүлэлтэй байгаа. Дунджаар нэг хүнд бол ойрын хавтлын 5 хүн байгаа ийм тохиолдлууд байгаа. Тийм учраас иргэд маань энэ улсын хэмжээнд зарлагдсан хатан хөл хоройны үед гэрийн дэглэмдээ сайтар одоо байж энэ дэглэмийг сайтар мөрдөх юм бол өөрт болон өрөөлд нийгэмдээ одоо маш том тустай үйлдэл үзүүлж байна гэж ойлгож байна. Монголчуудын нэг хинэггүй зам бол хин нэгнтэйгээ хин нэгэн найз нөхдөдтэйгээ гэр бүлийнхэнтэйгээ таньдаг найз нөхдийнхөө хүрээнд одоо нэгнтэйгээ уулзах, зочлох, урилгыг хүлээж авах, гудамж талбайд хүртэл тааралдаад одоо цэрвэхгүйгээр уулзах, хэрэг одоо нэг цэрвээд одоо уулзахгүй зайнаас харьцах юм бол энэ одоо намайг сэжиглж гин гэж бодд юм уу? Эсвэл одоо тийм зан үйлдэл гаргахгүй гэдэг одоо энэ нэрлэхүү байдлаасаа болж одоо монголчуудын дунд бол нэг түгээмэл алдаа бол ялангуяа энэ халдвар төвчний үед бол ажиглаж байгаа маш том түгээмэл алдаа бол
энэ нэрлэхүй зангаасаа болж хоорондоо хавталд үүсгдэг, зай барих боломжийг алдагдуулдаг. За нэгнийхээ урилгыг хүлээж авч нэг нэгнийдээ зочилдог, гэр бүлийнхээ хүрээнд гадуур салхилдаг. Зүгээр одоо энэ гадуур гараад алхаад салхилахтаа хүртэл 2-3-аар одоо ингээл хөлхөлдөөд нийлээл суудалцаал явдаг. Гэх мэтлэн энэ болгон үйлдэл бол таныг одоо энэ одоо нийгмийн халдвар төвчөнд өртөх маш том магадлалыг бий болгож байгаамаа гэж одоо ойлгож болно. За хоёрдугаарт энэ вакцинжуулалтын 1-р тун 2-р тунгийн хоорондох энэ хугацаанд 2-р тунгаа хийлгсэн хугацааны дараа 14 хоногийн хугацаанд иргэд маань аль болох нийгмийн харилцаанд орохгүй байж энэ дархлаажуулалтаа өөртөө батбих суулгаж авахын төлөө бол одоо нийгмийн харилцаанд орохгүй байх нь маш чухлаа гэдэг зүйлийг хэлхийг хүсэж байна. Та энэ 2 тунгийн хоорондох 28 хоног, за 2-р тунгаа хийлгэсний дараах 14 хоногийн хугацаанд ариг согтууруулах ундаа хэрэглэхгүй байх, нийгмийн харилцаанд орохгүй байх нь та энэ өөрт хийлгэсэн дархлаагаа энэ вакцинжуулалтаа үр дүнгийн 100% авах боломж бүрдүүлнэ гэж ойлгож болно. Харамсалтай нь энэ дунд одоо энэ саяны дэглэмийг энгийн дэглэмүүдийг одоо зөрчиж энэ 28 энэ 14 хоногийн хугацааг зөрчих юм бол танд одоо 1000 одоо тэр вакциныг тарьсан ч үр дүн үзүүлэх нөлөө нь өөрөө тэр хэмжээгээр буурна гэдэг нь бол яг одоо өнөөдөр энэ Дархан Уул аймагт хийгдсэн шинжилгээний хариунуудаар бас тодорхой болж байна. Энэ вакцин хийлгэсэн иргэдээс авсан судалгаагаар бас энэ тодорхой болж байгаа. Тийм учраас нийт иргэдэд вакцин хамрагдж байгаа иргэдэд анхааруулж хэлэхэд вакцин хоорондын хугацаанд халдвар хамгаалтын дэглэмээ сахихыг бас дахин анхааруулъя. За өчигдөр аймгийн онцгой комисс мөн одоо иргэдээс ирсэн саналын дагуу хэд хэдэн чиглэлийн үйл ажиллагааг зохион байгуулах шийдвэр гарсан. За үүний нэг нь бол иргэдээс хамгийн хүсэлт хэрүүлж байгаа энэ Sputnik V вакцин, за Pfizer, AstraZeneca вакцинуудын талаарх мэдээллүүдийг бид нар холбогдох байгууллагууд, за мөн одоо сангийн сайттай холбогдож одоо яг энэ вакцинжилтийн ажлыг хариуцж байгаа албаны хүмүүстэй бол байнга холбоотой ажиллаж байгаа. За Sputnik V вакцины хувьд бол Монгол улсад энэ 5 сарын дундуур эрх төлөвтэй байгаа юм байна. За Дархан Уул аймаг орон нутаг бас энэ вакциныг авч тарих боломж бий эсгээ бол одоо судалсан. За Дархан Уул аймагт нэг удаадаа бол 8000 хүртэлх Sputnik V вакциныг бол хадгалах байр сав, за мөн одоо түүнийг иргэдэд тарих боломж байна гэдгээ бол эрүүл мэндийн яамд бид нар аль биесээр саналаа хөргүүлсэн байна. За мөн энэ Pfizer вакциныг бол эргэтэн шилжүүлэн суулгасан иргэдэд хийдэг учиртай Дархан Уул аймагт бол өмнө хавдрын одоо хүнд шатанд байгаа 20 орчим иргэнд бол одоо Улаанбаатар хотоос мэрэгжлийн эмчнэр ирж энэ Pfizer вакциныг тарьсан. За тэгвэл маргааш бид нар энэ Дархан Уул аймагт одоо эргэтэн шилжүүлэн суулгасан 20 орчим иргэд байдаг. За эдгээр иргэдийн төлөөллийг одоо хамруулж вакцинд хамрагдаагүй иргэдийг маргааш одоо халдвар төвчийн үндэсний судлалын төв рүү хөргүүлж энэ вакцинжуулалтанд хамрагдах ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байна. За цаашдаа бол энэ өрхийн эмнэлгүүдээс ирүүлсэн саналын дагуу Дархан Уул аймагт хавдартаа гэж онцлогдсон нийт одоо 900 орчим иргэд байна. Эдгээр иргэдээс нэн тэргүүний одоо заашгүй энэ Pfizer вакцинд хамрагдах шалтгаантай 600 орчим иргэний хүсэлтийг бол бид нар эрүүл мэндийн яам хүсвэт рүү хөргүүлж байна гэдэг зүйлийг хэлье. Өчигдөр бас нээлттэй утсан дээр авсан саналын дүн дээр бол бид нар дээр нэг 100 орчим иргэн Pfizer вакцинд хамруулах хүсэлтэд ирүүлсэн. Тэгэхээр энийг бол өрхийн эмнэлгүүд нь нарийн судалж тооцоо гаргаад яг энэ хүн бол одоо энэ Pfizer-т хамрагдах боломжтой, энэ нь бол вирусыг хамрагдах боломжтой гэдэг энэ ангиллуудыг гаргаад нийтдээ 600 орчим иргэнийг хамруулъя гэдэг энэ саналаа одоо бид нар эрүүл мэндийн яамд хөргүүлээд байна гэдгээ дуулгая. За AstraZeneca вакцины хувьд бол 1-р тунгаа хийлгэсэн иргэдийг 2-р тунгийн зохион байгуулах ажлыг бас зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За өнөөдрийн байдлаар биднэрт 7037 10:00 утсанд 20 орчим иргэн 1-р тунгаа хийлгэсэн 2-р тунгаа хийлгэх шаардлагатай байна гэдэг хүсэлтэд эргүүлсэн байгаа. Тэгээ энийг хүслийг бас бид нар уламжиж шийдвэрлэж ажиллах болно гэдэг зүйлээ хэлье. За вакцинжуулалтын ажлын тухайд бол бид өнөөдөр вакцинжуулалтын 4-р өдөр болж байна. 24, 25, 26-ны өдөр бид нар 2-р тун вакциныг 3 хоногийн хугацаанд хийсэн болвол за өнөөдөр энэ 4-р өдрийнхөө хугацаанд нийт өмнө вакцинжуулалтанд хамрагдсан 300 орчим иргэнийг одоо вакцинжуулалтны 2-р тунд хамруулах ажил хийгдэж байна. За ингээ маргааш вакцинжуулалтын ажил өнжин 5 сарын 1-ний өдрөөс эхлээд 6-ны хооронд Дархан Уул аймгийн 4 сум, за аймгийн төв буюу Дархан хотын хэмжээнд нийтдээ нэг 15,000 орчим иргэнд, за сумдалтайгаа оруулах юм бол 20 орчим мянган иргэнд энэ вакцины 2-р тунг хийх ажлууд зохион байгуулагдаж явагдана. Тийм учраас иргэдэд анхааруулж хэлэхэд яг өөрийн чинь вакцин тариулаад танд утсан дээр ирсэн мессежний дагуу яг энэ өдрийнхөө товлсон өдрөө ирж вакцинжуулалтанд хамрагдаараа гэдэг зүйлийг дахин дуулгая. Бид нар 5 сарын 1-ний өдрөөс эхлээд
ямар одоо байршил дээр хаана одоо хэрхэн вакцинжуулалтанд хамрагдах вэ гэдэг одоо мэдээллүүдийг бас хэвлэл мэдээллийн байгууллагаар өгж ажиллах болно гэдэг зүйлээ хэлье. За нэгдүгээр тун вакцинтай холбоотой мэдээлэл бол одоо Улсын онцгой комиссар шийдвэр гаргаж бидэрт шийдэл ирээгүй байна. За өнөөдөр бас өглөө Улсын онцгой комиссийн дарагтаа онлайн хурлууд зохион байгуулагдсан. За энэ дээр бас бид нар хүсэлтээ илэрхийлсэн. Нэгдүгээр тун вакцинд орох хүсэлтэй байгаа иргэдийг нэн тэргуунд яаралтай одоо вакцинд хамруулах ажил дээр дэмжлэг үзүүлж хамтарч ажиллахыг одоо хүссэн хүсэлтэй бас уламжласан байгаа гэдэг зүйлийг хэлье. Тун утгагүй бас нэгдүгээр тун вакцины тарих ажлууд бас хийгдэх байхаа гэж бодож байна. За нэгдүгээр тун вакциныг тарихдаа бид нар дарааллын дагуу тарина. Юуны дөрөнд бол 50-аас дээш настай ахмадууд, суур өвчтөө, хөгжлийн бэрхшээлтэй иргэдүүд хамрагдана. За өмнө одоо аж ахуй нэгж байгууллагын төлөөллөөс нэгдүгээр тун вакцинда хоцрогдсон иргэдийг бас аж ахуй нэгж байгууллагын бүх одоо энэ нийгмийн үйлчлэгээ үзүүлдэг аж ахуй нэгж байгууллагын төлөөллүүдийг бол бүрэн хамруулж дуусгана. За дараагаар нь бид нар 18 нас хүрсэн энэ жил ихтэй сургуульд орох оюутан залуучууд за мөн одоо ихтэй сургуулиудын оюутан гэсэн ийм за бүлэглэлийг бол одоо бүтэн вакцинжуулалт хамруулах ажлууд хийгдэнэ. За үүний дараагаар бол одоо иргэдийн сайн дураараа буюу насны ангиллаар нь иргэдийг вакцинжуулалт хамруулах ажлыг бол үе шаттай зохион байгуулна. За төгсгөлд нь Дархуул аймагт амьдардаг Харьяалын бус иргэдийг вакцинжуулалт хамруулах ажил ингээд үе шаттай зохион байгуулагдана гэдгийг иргэдтэй дахин дуулгая. За яг өнөөдрийн хувьд бол бидэрт нэгдүгээр тун вакцин хийх чиглэл ирээгүй байгаа учраас бид нар хийх боломж байхгүй байна гэдгээ иргэдтэй дахин дуулгая. За өчигдөр мөн аймгийн онцгой комиссаас өгсөн чиглэлийн дагуу Монгол Улсын засгийн газраас нэг удаагийн буцалгууд төсөлмж олгосон 300 мянган төгрөгийг аваагүй байгаа иргэдэд хандаж бас мэдээлэлүүдээ өгөхийг хүссэн. За Монгол Улсын засгийн газар нийгэм хамгаалалт хөтөлмөрийн яамнаас Дархуул аймгийн хэмжээнд нийтдээ 2400 орчим иргэд энэ 300 мянган төгрөгөө аваагүй байгаа ийм судалгаа тайлан ирүүлсэн. За энэ судалгаа тайлан дээр үзээд нэг бүрчлэн одоо иргэдтэй нь холбогдож ярилцчих ажлыг зохион байгуулж хийж байна. За өнөөдрийн байдлаар бид нар төгсөн мэдээлэлээр бол энэ 2400 хүний 30 орчим хувь нь бол ямар нэгэн хэлбэрээр бол 300 мянган төгрөгийнхаа тэтгэмжийг авсан байна. За үлдсэн иргэд нь хэрхэн ямар шалтгаанаар аваагүй вэ гэдэг энэ талаарх мэдээллүүдийг одоо наривчлан гаргаж судалж байна. За өөрөөсөө сайн дураараа өчигдөр бидний гаргасан утсанд 225 хүн одоо энэ банкны мэдээлэлтэй холбоотой 300 мянган төгрөгийн данстай болоо гүйлгээтэй холбоотой мэдээлэлээр бүртгүүлсэн байна. За эдгээр хүмүүсийг бол тогтмол одоо энэ мэдээллүүдийг өгж ажиллаж байгаа гэдэг зүйлийг хэлье. 136 одоо банкны үйл ажиллагаатай холбоотой санал хүсэлт ирсэн бол 89 хүнд нь одоо зөвлөгөө өгж ажилласан байна. Өөрөөр хэлбэл зөвхөн энэ 300 мянган төгрөгөө авч чадаагүй байгаа иргэдтэй холбоотой мэдээллүүдийг мессеж хэлбэрээр одоо 3 утсан дээр Дархуул аймгийн онцгой комисс дээр авж байгаа. За энэ ажлууд одоо яг ингэж үргэлжлээд явагдана. Энэ 7 хоногийн хугацаанд бүтэн үргэлжлэнэ. За тэгээд өдөр өдөртөө хичнээн иргэнд банкнд очихгүйгээр одоо 300 мянган төгрөгөө авах тэр боломжийг бүрдүүлж олгосон бэ гэдэг мэдээллүүдийг бид нар энэ мэдээллийн цагаараа иргэдтэй хүргэх болно гэдэг зүйлийг хэлье. Тэгэхээр 300 мянган төгрөг авч чадаагүй байгаа ямар нэгэн шалтгааны улмаас авч чадаагүй байгаа иргэд бол аймгийн онцгой комиссийн зарласан 3 утсанд одоо мэдээлэл өгөх боломжтой. За мөн хөтөлбөр нийгмийн хамгааламжийн харьяа халамжийн газраас та бүхэнтэй бас нэг бүрчлэн холбогдож энэ одоо мэдээллийг өгч хамтарч ажиллаж таны гар дээр одоо энэ тэтгэмжийг олох ажлуудыг зохион байгуулах болно гэдгээ мэдэгдэе. За иргэний бүртгэл дээр бид нар үүрэг өгдөөд иргэний үнэмлэх нь гарсан иргэдийн үнэмлэхийг иргэний бүртгэлийн цэг дээр иргэдийг одоо бөөгнөрөл үүсэхгүйгээр гэр герт нь хүргэж их ажлыг зохион байгуулж байгаа. За өнгөрсөн хугацаанд нийтдээ Дархуул аймгийн хэмжээнд 747 иргэний бичиг баримт одоо хэвлэгдэж гарсан ийм дүн мэдээтэй байгаа бол сүүлийн 2 хоногийн хугацаанд иргэний бүртгэлийн одоо 11 ажилтай холбоогч 307 хүний одоо биеийн байцаал буюу иргэний үнэлэхийг гэрээр нь хүргэж их ажлыг зохион байгуулсан байна. За энэ ажил бол үргэлжлэн зохион байгуулагдаад бүрэн одоо дуусна гэдэг зүйлийг бас та бүхэн танилцуулъя. За аслагдсан гэр хорооллын багуудаар одоо ялангуяа малчин өрхөөдөд энэ хаваржилт хүндэрж байгаатай холбогдуулж за мөн энэ хөл оройтой холбогдуулаад хүнсний түгээлд эм хангамжийн нийлүүлэлт одоо хүргэх ажлууд бол Дархан сумын онцгой комиссээр зохион байгуулагдаж хийж байгаа. 2 хоногийн хугацаанд нийтдээ 99 өрхөд одоо энэ хүнсний худалдаа түгээлтийн худалдаа мөн эрүүл мэндийн эмийн сан малын эм одоо хүргэх энэ ажлууд одоо хийгдсэн байна. За тэгвэл цаашдаа энэ ажлууд бол үргэлжлэн зохион байгуулагдаж 7 хоногийн хугацаанд малчтаас саналыг аваад захиалгын дагуу тэр одоо хүнсний бүтээгдэхүүн тусламж үйлчилгээнүүдийн одоо газар дээр нь хүргэж өгөх ажлууд энэ явуулаар одоо зохион байгуулагдана гэдгийг одоо хэлэх байна. За хөл оройтой үед энэ автоэрийн хөдөлгөөн хязгаарлагдмал байгаа. Энэ үед одоо эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ авах, за эмнэлгээс хүн эргэх, гаргах, эмнэлэгт үзүүлэх шаардлагатай, заашгүй шаардлагатай иргэдэд одоо хүн болгонд нь бид нар унааны зөвшөөрөл өгөөд одоо нийтийн хөдөлгөөнд оролцуулах боломжгүй байгаа. Тийм учраас эдгээр иргэдийг бол манай
Дархуул аймгийн Дархан сумын онцгой хөмс за мөн G-сая байгууллагын залуучууд хамтарч иргэдийг хүргэх нийтийн тээврийн унаагаар үйлчлэх ажлуудыг зохион байгуулж байгаа. Зөвхөн өчигдрийн тухайд бол нийтдээ 179 иргэнд энэ дуудлагаар энэ машин унааны үйлчлэгийг үзүүлсэн ийм үйлчлэгийг үзүүлсэн байна. Тийм учраас иргэд маань үнэхээр онцгийн шаардлагатай хүндэтгэн үүсэх шалтгаантай тохиолдолд ялангуяа эрүүл мэндийн чиглэлээр хүндэтгэн үүсэх шалтгаантай унаад хэрэгсэл олдохгүй байгаа тохиолдолд бол Дархан сумын онцгой хөмс болон эрүүл мэндийн газрын 103 утсан захиалга өгөх боломжтой гэдэг зүйлийг хэлье. За ингээд миний өгөх тодорхой мэдээллүүд товч мэдээллүүд юм байна. Аймгийн хэмжээнд сүүл тохиолдсон 30 тохиолдол за ер нь сүүлийн үед энэ илэрж байгаа тохиолдлууд бол Улаанбаатар хотоос зөөвөрлөгдөн ирж байгаа тохиолдлууд байгаа шүү гэдгийг дахин иргэдтэй анхааруулж хэлье. За энэ зөөвөрлөгдөж ирж байгаа тохиолдол бол гинжин уруулаар тогтмол үргэлжлэх хандлага байна. Тийм учраас та бүхний гэр бүлд ойр дотны хамаарал өгөхий этгээд дотор буйны ажиллаар эсвэл хүнс үдэ аж ахуйн чиглэлээр газар тариалангийн чиглэлээр за мөн энэ хүнс тээвэрлэлтийн чиглэлээр Улаанбаатар хот зорчоод эрүүл мэндийн чиглэлээр Улаанбаатар хот бусад аймгаар зорчоод буцаж ирсэн иргэдийг заашгүй 7 хоног гэрийн хорионд нь байлгаад шинжилгээгээ өгж нийгмийн харилцаанд орох энэ хандлага руу орохгүй бол энэ бусад аймаг хотоос ирж байгаа голомттой бүсээс ирж байгаа иргэдээс хамгийн багадаа 20-30% нь бол энэ өвчний тохиолдол зөөвөрлөгдөж ирж байгаа нь үнэхээр Дархуул аймагт энэ өвчлөлийг тогтоон барих хумхад маш том хүндрэл учруулж байгаа гэдэг зүйлийг бас дахин хэлье. Дархуул аймагт тохиолдсон нийт энэ тохиолдол кластер өвчлөлүүдийн эхний үед тохиолдсон бүх кластер өвчлөлүүд бол бүрэн хумигдж идэвхгүй болж дуусаж цурмандаа орсон гэж ойлгож байна. Одоо энэ идэвхтэй байгаа голомтууд бол дийлэнх хүн буюу 90 хүн Улаанбаатар хотоос ирсэн кластер өвчлөлүүд байна гэдэг зүйлийг иргэд маань маш сайн анхаарч ойлгоорой гэдэг зүйлийг дахин дуулгая. За сонирхсан асуулт байл. Боломжгүй. Зөвхөн нэг зэг дээр аав. Сөөрөвчтэй хот хамтартай тийм хүмүүсийн вакцины бүртгэл нэг өдөр явагдаад дууссан гэсэн мэдээлэл дээр дахиж бүртгэх юм яагаад нэг өдөр явагдаад дуусч байгаа хоцорчлоо гэсэн. Вирусол вакцины болохоор пенсилины аршилтаа хүмүүст хийгдэх байгаа. Тэгээд Pfizer вакцинд пенсилины аршилтаа хүмүүсийг хамруулж болох уу гэсэн асуулт маш их ирсэн. Даваа гарагаас банк дотооддоо үйл ажиллагаа явуулна гэж байгаа. Зөвхөн зээл олох зорилгоор ажиллана гэжсэн. Тэгвэл цалингийн зээл, хэвлэлийн зээл олох юм болов уу гэж асуусан. Мэдээж бас маш олон хүн автомашины хөдөлгөөн эднээс хийм болох болоо гэж асууж байгаа. Та дээр тодорхой хариултгүй мэдээж тухайн юм нөхцөл байдлаас болох байхаа. Машины хөдөлгөөнөөр иргэдээс ирсэн хүсэлтийг хэлэхэд орц байранд ариутгал халдваргүйж бол маш муу хийгдэж байна. Зарим байруудад бол ариутгал ерөөсөө хийгдэхгүй байна. Орц маш муухай бохир байна гэсэн иргэдээс санал ирсэн. Мөн барилгын материалын худалдаа эрхлэгчдийг захимаар худалдаа хүргэлтээр явуулж болохгүй юу? Маш олон хүмүүс нэг ажил хийсэн тэр нь ингээд дутуу үлдээд байна. Бороо шорон ороод ингээд асуудал үүсээд байна гэсэн саналыг өгсөн. Тэгээд уул уурхайн ээлж солилцооны асуудлыг бас л ярих гэдэг юм л да. Бас л маш их хэрэгжин. Тэгээд тухайн компаниас нь шалтгаалan гэсэн. Тэгээд уул уурхайн ажилчдыг тухайн орон нутгаас нь Улаанбаатар хотод хэд хоног байлгаж тусгаарлаж байгаа. Тэгээд тухайн орон нутгаар нь шилжүүлж байгаа. Тэгэж Улаанбаатар хот бол хамгийн өндөр халдвартай бүс юу? Яагаад заавал Улаанбаатар хотод ингэж байлгах ёстой юм болоо? Шууд орон нутг руу явуулж болохгүй юу гэсэн асуулт ирсэн байна. За хариулж дээ. Уулуурхай ээлж солилцож байгаатай холбогдуулж бол мэдээллийг бид нар тодорхой өгж байгаа. Дархуул аймгаас уулуурхайн чиглэлээр гарч байгаа иргэд бол ээлж солихтой холбогдуулж гарч байгаа иргэд бол тухайн компани зөвшөөрөл, тухайн компани зохион байгуулалтаар гарнаа. Энд ямар нэгэн аймгийн онцгой хөмсийн шийдвэр бөгөөд нөлөөлөл байхгүй гэдгийг хатуу анхааруулж хэлье. Тухайн компани иргэдээ аваад ямар шинжилгээнд яаж хамруулах, хэрхэн тээвэрлээд ээлжээ солих нь тухайн компанийн асуудал болохоос аймгийн онцгой хөмсийн асуудал биш. Тэр тухайн компани байрлаж байгаа аймгийн онцгой хөмс, сумын онцгой хөмс нь Дархуул аймгаас эдгээр иргэдийг авна гэдэг баталгаа гаргаад онцгой хөмс нь хүсэлтэд ирүүлсэн тохиолдолд бид нар явуулахад огт татгалзах зүйл байхгүй гэдгийг дахин анхааруулж хэлье. За уул уурхай ээлж солилцоод Дархуул аймагт ирж байгаа иргэдэг бол авахгүй байгаа шүү гэдэг зүйлийг хатуу анхааруулж хэлье. Хатуу энэ хөл хорионы үед бол эдгээр иргэдтэй холбоотой мэдээлэл за сая бол ингээд улсын онцгой хөмсийн шийдвэрээр ирсэн Борогол туцаад компани ажилчдад бол халдвар тээж ирсэн, мөн л халдвар тээгээд ирсэн бид нар авахгүй гэдэг шалтгаанаа тавьж яхад
хүчээр одоо халдвар тэгээд ороод ирсэн. Энэ арга гэртээ дахиад давхар эрсдэл үүсгэсэн. 17-8 он энэ асуудал үүсгэсэн. Одоо эдгээр хүмүүс буцаад тусгаарлалтын байранд байна. Эдгээр хүмүүсийг ингээд тусгаарлалтын байранд 7 хоног байлгах, тэгээд дахиад энэ зөөвөрлсөн шалтгаанаар энэ халдварыг авчрах гэдэг энэ тохиолдол бол ялангуяа энэ бөөнөрөө ирэх энэ уул уурхайн ажилчдаас бол маш их гарах магадaltaй учраас уул уурхайн ажилчтай холбоотой асуудлаар бол 2 дахь тун вакцина хийлгээд 14 онсон иргэд уул уурхайн ажилчдыг бол хүлээж авна. Бусад тохиолдолд бол хүлээж авахгүй гэдэг зүйлийг хэлье. За барилгын материалын худалдаатай холбоотой асуудлыг бол 5 сарын 1-ээс хойш үе шаттай зарим төрлийн үйл ажиллагааг нээх энэ үйл ажиллагаанд бол хамруулж ойлгож болно. Гэхдээ яг хугацаа тодорхой зааж ямар журмаар ажиллах вэ гэдгийг бол одоогор хэлэх боломж алгаа. За Орос улсны нийт 870 орчим орц подвол хонгил бий. Эдгээр Орос улсны подвол хонглыг бол өнгөрсөн цаг хугацаанд энэ коронавирусын ялангуяа 3 сарын 21-ээс хойш энэ халдвар гарснаас хойш хугацаанд бол 3 удаа нийтийн цэвэрлэгэнд хамруулж хариуцлага халдваргүйжүүлэлт хийгцээ. За мөн одоо ялангуяа өвчлөл гарсан орц бодуулуудыг бол мөн давхар хариуцлага халдваргүйжүүлэлт ажил хийсэн. За нэг зүйлийг иргэдмээ сайн анхаарч ойлгомоор байгаа. Орц бол таны амьдарж байгаа орчин. Орц бохир байна гэдэг бол та өөрсдөө л бохирдуулж байгаа. Тэрнээс аймгийн онцгой комиссоос очоод юм уу, эсвэл сууц өмчтийн холбооноос очоод юм уу, эсвэл тис хөндлөн хүн очоод танаа орцыг бохирдуулаад танаа орцонд одоо тэр хог шороо асгаад заваартуулаад байгаа ойлголт биш. Яагаад орцны иргэд өөрсдөө сайн дураараа энэ халдварын голомт энэ дэгдэлт өндөр байгаа үед гараад одоо нэг орцоо өөрийнхөө давхрынхаа цэвэрлэгээ үйлчлэг хийж болохгүй гэж. Энэ бол таны орц. Одоо хүн болгон гэрийн хаалганаас цааш нь миний амьдрал гэдэг энэ ойлголтоос, энэ хэвшмэл ойлголтоос салмаар байгаа. Та ядаж одоо нийт эзэмшлийн талбайгаа бай гэхэд энэ орц хонглоо одоо цэвэрлээд хамтраад хөршийн холбоогоор нийлээд цэвэрлэх. Ялангуяа ядаж одоо орцон дотор хогоо хайдгүй байх асуудлыг бол та бүхэн хэвших хэрэгтэй гэдэг зүйлийг хэлье. Энэ зохион байгуулалтаа хариуцлага халдваргүйжүүлэлтийн ажлууд бол хийгдсэн, 3 удаа хийгдсэн, бүтэн тойрч хийгдсэн. Энэ бол инженерийн дэд бүтцийн байгууллагууд бол 5 дэд бүтцийн байгууллага байдаг. Яг хариуцсан орц сонголт подвол баг багаар нь одоо энэ хариуцлага халдваргүйжүүлэлтийн ажлыг бол хийсэн шүү гэдэг зүйлийг бас дахиж хэлье. Ер нь энд иргэдийн оролцоо жоохон дутмаг байгаа гэдэг зүйлийг хэлье. Иргэд бас өөрөө өөрсдөө амьдарч байгаа орчин нөхцөлд ядаж одоо гэрийнхэн хаалганы бариул энэ орчин тэр шатныхаа бариулыг ариутгаад нэг удаа цэвэрхэн одоо чигтэй альчураар арчих энэ боломж бол айл болгонд хүн болгонд байгаа хаа гэж одоо бодож байна. Энэ санаачлагтай орц санаачлагтай бас сууц өмчтийн холбоод ч бас байдаг ийм үйл ажиллагаанууд бас зохион байгуулж байгаа гэдэг зүйлийг хэлье. Автомашины хөдөлгөөн бол 5 сарын 7-ны өдрийг дуустал өдөр яг энэ зарчмаараа явагдана. Ямар нэгэн хэлбэрээр өөрчлөлт нэмэгдэхгүй гэдэг зүйлийг бас хэлье. За даваа гаргас банкуд зөвхөн газар тариалан болон Монгол Улсын засгийн газраас олгож байгаа энэ 3% зээлтэй холбоотой үйл ажиллагааг иргэдэд одоо хаалттай хэлбэрээр буюу нийт иргэдэд үйлчлэхгүйгээр зөвхөн энэ чиглэлийн үйлчлэгээ үзүүлэх иргэдийг хүлээж авч халдвар хамгаалтын дэглэмийн хүрээнд банкны үйлчлэгээ үзүүлнэ гэдгийг одоо хэлье. Бусад үйлчлэгээ бол явагдахгүй шүү гэдэг зүйлийг хэлье. За үүнтэй холбогдуулаад энэ иргэний бүртгэлийн зарим үйлчилгээнүүд нотротын үйлчилгээ, за мөн газрын харилцаа хот байгуулалтын үйл хөдлөх хөрөнгийн энэ үйлчилгээнүүд бол яг энэ хаалттай гормоор энэ зөвхөн зээлтэй холбоотой гол үйл ажиллагаанууднаас нэгдэх өдрөөс эхлээд нээлтж явагдана гэдэг зүйлийг хэлье. За архаг суур өвчтэй хор тавдартай хүмүүсийн бүртгэл аваад дууссан асуудал биш ээ. Энэ өрхийн эмнэлгээр энэ Дархуул аймагт хавдартай иргэдийг одоо бүртгэдэг, судалдаг. За энэ одоо чиглэлээр эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг одоо нэгдсэн эмнэлгийн тасаг бий. Энэ тасгийн гаргасан судалгаа тооцоогоо энэ тасгийн гарсан бүртгэлийн дагуу өрхийн эмнэлгүүдээр дамжуулж энэ иргэдийн бүртгэл судалгааг наривчилж гаргасан гэдэг зүйлийг хэлье. Түрүү миний хэлсэн мэдээллийг дахиад автъя. Нийтдээ 900 орчим хүн бий. Энэ 900 орчим хүнээс нэн тэргуунд одоо энэ Pfizer вакцины хамрагдах ёстой гэсэн 600 орчим хүний одоо бүртгэлийг гаргаж эрүүл мэндийн газраас өгсөн. За үлдсэн хүмүүс нь бол одоо энэ вирусын вакцины хамрагдах боломжтой гэдэг юм дүгнэлтийг гаргасан гэдэг зүйлийг бас хэлье. Хоёрдугаар тунтай холбоотой юу асуучлаа гэрлээ. Тэр өнөөдрийн хувьд бол зөвхөн нэг цэг дээр хийгднэ гэдэг зүйлийг хэлье. 5 сарын 1-ээс бол нэгэн зэрэг нэг өдөр 5 цэг дээр хийгдэн. Тийм учраас хуучин дархан, шин дархан одоо тосгоны багууд гэсэн энэ багуудаар нэгэн зэрэг 5 цэг дээр хийгдэх учраас ямар нэгэн хөдөлгөөний хувьд одоо гачигдал гарахгүй хаа гэж бодож байна. За өнөөдрийн хувьд бол яг нэг цэг дээр хийж байгаа учраас иргэд одоо яг бүртгэлтэй 300 орчим иргэд бий. Эдгээр иргэд бол хамрагдах боломжтой гэдэг зүйлийг хэлье. Зочдлууд нөхцөлөдлөг шалтгаалаад иргэдийн хөрөнгөгүй болж хэлж байна. Өмнөх тусгаалтуудынхаа
хүнсийг зээлээр авчдаг. Одоо дахиад тусгаарлалт хийхэд хүнсээ авах боломжгүй болж байгаа ч уудлуудын тусгаарлалтын мөнгөийг хизээж өгөх вэ гэдэг асуулт. Энэ одоо биднээс шалтгааллахгүй байгаа мó улсын онцгой комиссоос шалтгаалж байгаа. Бид нар өнөөдрөөс улсын онцгой комиссийн онлайн хурал дээр бас энэ асуудлыг хөндөж тавьсан гэдэг хэлээ. Энэ бол албаны шугамаар ярих асуудал байна. Бас яг энэ хэрэг мэдээлэл өгж байгаа ажилтай холбогдлого асуудал байна гэдгийг хэлээ. Ер нь бол хүндрэлтэй байдал байгаа гэдгийг бид нар ойлгож байгаа, мэдж байгаа. Тусгаарлалтын байранд ажиллаж байгаа байгууллагын удирдлагуудтай ойр үед бас уулзалт зохион байгуулнаа. За Улаанбаатар хотын иргэн харьяалтай иргэн өмнө 1-р тунгаа иргэсэн бол 2-р тунгаа бол 5 сарын 20-оос хойш илгэнэ гэдгийг аль биесээр хэлье. Бид түрүүн хэлсэн 1-р тунг үе шаттайгаар зохион байгуулна. Түүнтэй адилхан 2-р тунг эхлээд Дархуул аймагт яг энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд 3 сарын 27-оос хойш 4 сарын 8-ны хооронд хийгдсэн иргэдэд 2-р тунгаа хийх ажлыг зохион байгуулна. Энийг дууссаны дараа тэр Улаанбаатар хотын харьяатай 1-р тунгаа илгэсэн байна уу? Эсвэл огт 1-р тунгаа хийлгээгүй иргэд байна уу гэдэгтэй холбоотой асуудлыг вакцины үлдсэн шалтгаалж хийнэ гэдэг зүйлийг хэлье. Нэг аралтай зайлшгүй шалтгаантай 1-р тунд хамрагдах иргэд хүсэлтэйхэн амрах вэ гэж байна. Хүмүүс болохоор 1-р тунд хизээ эхлэх гэж маш их асууж байгаа. Та бас хэллээ. Туудахгүй 1-р туныг вакцинжуулалт эхлэнэ гэж байна. Хүмүүс болохоор хүсэлтээ өгөө 1-р тунд хамрагдах хүсэлтээ өгөх ёстой болов уу гэж ойлгоод байгаа. Гэвч бас нөгөө багийнхаа ансаг дараагаа багийнхаа удирдлагатай хандаад өрхийн эрүүл мэндийн төвүүдтэй хандаж хүсэлтээ өгөх заавар шаардлагагүй байхаа гэж бодоод энэ та энэ дээр тодорхой хэлэхгүй. За дахиад хариулъя. Өдөр болгоны мэдээлэл дээр өгж байгаа. Вакцинжуулалтын ажлыг бол үе шаттай зохион байгуулнаа. Эрүүл мэндийн яамны эрүүл мэндийн сайдын гаргасан тушаалаар ямар дараалалаар ирэмбээр одоо вакцинжуулалт нь хамруулах вэ гэдэг энэ дараалал шийдвэрүүд нь өөрсдөө гарсан байгаа. За та бүхэн ч бас зүгээр эрүүл ухаанаар бодож үзвэл хүн болгон вакцинжуулалтанд хамрагдах хүсэлтэй байна. Вакцинжуулалтын нөгөө эрэлт нь их байгаа боловч нийлүүлэлт нь бага байж таарна. Тухайлбал жишээ нь 20 мянган хүн вакцинжуулалтанд хамрагддаг явж хахад бид нар 5 мянган вакцинтай байхад хэрхэн яаж хамруулах вэ гэдгийг одоо ямар дунд нь уралдаан болгоо зарлаад хаялттай биш. Тийм учраас энэ өөрөө энэ үе шаттай эрүүл мэндийн яамнаас гаргасан дарааллын дагуу явагдана. За энэ дарааллын дагуу бол нэгдүгээр энэ ахмад настай 50-аас дээш настай ахмадууд суур өвчтөө хөгжлийн бэрхшээлтэй ийм одоо хүмүүс хамрагдах ёстой. Ийм бүртгэлтэй Дархуул аймагт нэг 12,000 орчим иргэн бий. Эдгээр иргэдээс бол одоо энэ вакцинжуулалтын ажлуудын эхлэл нь хийгдсэн. 1-2 мянган хүн бол энд хамрагдсан. За үлдэгдэл хүмүүсийн бол одоо энэ 1-р тун вакцин ирэх үед хамруулах ажлууд хийгднэ. За Дархуул аймгийн онцгой комиссийн шийдвэрээр бол нийгмийн үйлчлэгэнд хамгийн ихээр хамрагддаг аж ахуй нэгж байгууллагын төлөөлөл буюу худалдаа үйлчлэгээний байгууллага, такси үйлчлэгээ эрхлэгч, өсчин гоо сайхан, за энэ жижиг хүнсний дэлгүүрүүд, зах худалдааны төвийн худалдаа үйлчлэгч, түрээслэгч нар, дэд бүтцийн байгууллагууд, инженерийн байгууламжууд гэдэг энэ байгууллагуудын ажилчдыг бүрэн одоо 1-р тунд хамруулах ажлууд өмнө зохион байгуулагдсан. За энэ яамнаас гаргасан дарааллын дагуу бол энэ онцгой байдлын албан хаагч, цагдаа, эрүүл мэндийн байгууллагын албан хаагчид, за энэ онцгой комиссийн бүрэлдэхүүнд ажиллаж байгаа албан хаагчид энэ эргүүл тойрол гарч байгаа бүх хүмүүсийг хамруулахын дараалтай. Яг энэ дарааллын дагуу бол Дархуул аймагт бүх төрлийн албан хаагч нар, за бүх энэ дэд бүтцийн байгууллагын ажилтны албан хаагч нар, за түрүүний миний хэлдэг хувийн хвшлийн байгууллагын ажилтны албан хаагч нар бол хамрагдсан байж байгаа. Нийтдээ 21,857 хүн 1-р тундаа хамрагдсан байна. Эндгээр иргэд бол нийгмийн харилцаанд хамгийн түрүүнд ордог эрсдэл бүлгийн иргэд юм а гэж та бүхэн ойлгочих болно. За энэ 21,857 иргэнд багтаж чадаагүй, хамрагдаагүй бас хувийн хвшлийн аж ахуй нэгж байгууллага, газар тариалан, уул уурхай гэдэг маш олон хүмүүс бас хүлээлттэй байгаа. Тэгэхээр бид түрүүний хэлдгээр эхлээд ирсэн вакциныг эхлээд одоо 1-р тун хийх вакциныг 50% түрүүний 50-аас дээш настай ахмадуудад эхэлж хийх бол үлдсэн 50% энэ аж ахуй нэгж байгууллагын төлөөлөл өмнө одоо бүртгэлд өсөлтөө өгөөд хоцрогдсон аж ахуй нэгж байгууллага иргэдээс эхэлнэ гэдэг энэ тооцоогоор бид нар төлөвлөгөөгөө гаргасан байгаа. Өнөөдрийн хувьд аймгийн онцгой комиссээр хүсэлтээ ирүүлсэн нэг 5,000 орчим иргэний бүртгэл бид нар дээр байна. Аж ахуй нэгж байгууллага хувийн хвшлийн. Тэгэхээр энэ байгууллагуудаас алийг одоо хамгийн түрүүнд яаж оруулах вэ гэдэг энэ эрэм дараагаар нь одоо бид нар үйл ажиллагаагаа вакцинжуулалтын ажлаа зохион байгуулнаа. За дараа нь хоёрт нь гэсэн үг. Хоёрт нь бол оюутан залуучууд буюу энэ жил 18 нас хүрсэн ихтэй сургууль орох, эрх намар ихтэй сургууль орох оюутан залуучуудаа одоо ихтэй сургуулийн 1-ээс 4-р курсын оюутан залуучуудаа хамруулах ажлуудыг зохион байгуулнаа. За үүний дараагаар бол насны ангиллаар 20-оос одоо 35 нас эсвэл 35-аас 50 нас гээд тухайн оюутны насны ангиллаар нь баг дээр нь харилцан адилгүйгээр одоо ингээд иргэдийг сайн дураар нь хамруулах ажлуудыг зохион байгуулж хийнэ гэдэг зүйлийг хэлье. За төгсгөлд нь Дархуул аймагт амьдардаг харьяалын бусад аймгийн одоо
бүртгэлтэй иргэдийг вакцинжуулалтанд сайн дураар хамруулах ажлууд хийгднэ. Ингэснээр одоо энэ 5 үе шат дараалтайгаар энэ вакцинжуулалт ажлууд явагдана гэсэн үг. Тэрнээс ч одоо хүн болгон бие вакцинжуулалтанд орохсон ингээд одоо хүсэлт юм уу бичиг гаргаад хандах одоо үнэхээр боломж байхгүй гэдэг зүйлийг бас дахиж хэлье. Сая ярьсан тэр сүүхтэй холбоотой асуудал руу хүмүүс залгаад бидрэлүүл дайраад байна л да. Дөнгөж явсан 2-3 залгалаа. Тэр сүүхийг ажиллаж өгөөч гэдэг яг орцыг бол яг эргэж цэвэрлж болж байгаа тэр энэ халдвар хамгааллын үед бол сүүх юусэн ажил хийхгүй нэ гэдэг зүйлийг ярьж байна л да. Сүүхийн энэ зарчим ажил албач юм уу харилцах одоо байгууллагууд нээж байгаа ажлын жоо орчимлөө зарим хуучин оролтын зарим байрууд тэдийн зарим байрууд бол ерөөдөө үйлчлэгч байхгүй. Гэдэг үйлчлэгч авчир нэхэр нөгөө хүмүүс нь бас нөгөө архины хамааралтай байдаг хүмүүс байдаг. Тийм учраас энэ хүмүүсээ зөв зөвтэй сонгоод яг энэ халдвар хамгааллын хөл хоригдсон үед сүүхээ сайн ажилуулад үйлчлэгчтэй цэвэрлэгчтэй тогтмол болгож өгөөч гэдэг саналуудыг тавьж байна л да. Энэ ч одоо манай чиглэлийн ажил биш л дээ. Сууц өмчтэй холбооны ажил бол төрийн ажил биш гэдгийг бас иргэдмэн сайн ойлгох хэрэгтэй байгаамаа. Сууц өмчлөгчдийн холбоо юм байгаамаа. Энэ иргэдийн холбоо юм байгаамаа. Бид одоо шууд эргэцэн үндсээр бол сууц өмчтэй холбоог удирдах чиглүүлээд тэгж сайн ажиллаа, муу ажиллаа, чи ажиллаагүй байна. Чам дээр ийм арга хэмжээ аавна. Эсвэл чи одоо бол дараа нь энэ хүнийг аваад ажиллууд гэдэг ийм эргэцэн үндс төрийн байгууллагад огт байдгүй маа. Гэхдээ энэ сууц өмчтэй холбоо нэгэнд иргэдийн нийтийн хувийн өмчлөлттэй холбоотой асуудлыг одоо хариуцж байгаа учраас бид нар бас удирдан чиглүүлж арга зүйн зөвлөгөө өгж чиглүүлж хамтарч ажиллах энэ чиглэлээр ажилладаг. Тийм учраас бид нар бас энэ 20 цэрийн дэглэмийн үед энэ үйл ажиллагааг нь эрчимжүүлэх, сайжруулах, ялангуяа саний хийсэн иргэдийн гомдлоос гарсан мөрийн дагуу бол ажил арга хэмжээг зохион байгуулаа гэдэг үүрэг даалгавруудыг өгөөд хамтраад ажиллаад явъя гэсэн бодолтой байна. За түрүүн бас өчигдрийн иргэдээс гарч ирсэн мэдээлэлээр би нэг мэдээлэл бас дутуу орчих шиг боллоо. Аслагдсан дүүрэг буюу ширээ нуруу 3 шарын дэлгүүрүүтэй холбоотой мэдээлэл түрүү хэлээг багтай. Эдгээр дэлгүүрүүтэй холбоотой хүнс түгээлтийн ажлууд бол өчигдөр бүрэн хийгдсэн. Хүнсний хангамж, ахуйн барааны хэрэглээний хангамжууд, нөөцийн махны худалдааг бол ширээ нурууны 3 дэлгүүр, за 3 шарын 1 дэлгүүр дээр бол бүрэн хангаж хийсэн. За нэг өнжөөд нэг өдөртөө тухайн хангамж, хүртээмж одоо дахиад бараа нийлүүлэлт нь ямар хөө шатанд байна гэдгийг тогтмол хянаж яг энэ одоо аслагдсан гэр хорооллын дүүргүүдэд энэ дэлгүүрүүдэд иргэдийн одоо анхан шатны хэрэгцээ болсон ахуй хэрэглээний бараа, хүнсний барааны одоо хангамжийг тасралтгүй хангах энэ үүрэг даалгавруудыг бол бас аймгийн онцгой комиссийн чиг үүрэг бүхий байгууллагуудад өгж ажиллаж байгаа гэдэг бас мэдээллийг өхөн зүйтэй байхаа гэж бодож байна. За ингээд нэгдсэн мэдээлэл дуусчихна гэж ойлгож байна. Дархуул аймгийн онцгой комиссоос 2 чиглэлд үйл ажиллагаагаа хандуулж ажиллаж байгаа. Нэгдүгээрт энэ өвчлөлийн илэрсэн тохиолдолд өвчлөлийн ойрын хавтлуудыг олж илрүүлэх ажлууд бол тасралтгүй үргэлжлэн зохион байгуулж байгаа. Дархуул аймагт өдөрт дунджаар 250-аас 550 одоо шинжилгээг тасралтгүй зохион байгуулж хийж үүнээс одоо өвчлөлүүдийг илрүүлж олж тусгаарлах, эмчлэх энэ үйл ажиллагаанууд бол эрчимтэй зохион байгуулагдаж хийж байна гэж одоо та бүхэн ойлгож байна. Өнөөдөр эмнэлэг эрүүл мэндийн байгууллагад бол 197 хүн хэвтэн эмчилүүлж байна. Өнгөрсөн хугацаанд нийтдээ 379 хүнийг одоо хэвтэн эмчилүүлж бүрэн эмчилж дуусгаж гэрийн ажиглалтанд нь одоо гаргаж шилжүүлж ажилласан байна. За ингээд аймгийн хэмжээнд өнгөрсөн 24 цагийн хугацаанд 30 тохиолдол илэрлээ. За сүүлийн тохиолдлууд дийлэнх хүн бол ойрын хавтал буюу нөгөө өмнөх өвчлөлүүдийн ойрын хавтлуудыг тусгаарласан энэ ажилтны байрнуудаас илэрч байгаа. Гэхдээ үүний хажуугаар сайн дураараа ирж шинжилгээ өгж байгаа иргэдээс энэ өвчлүүд илэрч байгаа нь энэ нийгэм дотор, нийгмийн харилцаан дотор байгаа жирийн иргэдийн дунд энэ өвчлөл байгаа гэдгийг бол тодоос тод одоо баталж байгаа юм илэрхийлэл юм аа. Нийт одоо өвчлөлд хамрагдсан иргэдийн 25-аас 30% нь бага насны хүүхдүүд байгаа гэдгийг эцэг эхчүүд маань маш сайн анхаармаар байгаамаа. Бага насны хүүхдүүд энэ өвчлөлийг авсан тохиолдолд энэ өвчний урхац одоо үлдсэн насанд хүрэгчдээс одоо 3-аас 4 дахин илүү хор уршигтай байна гэдгийг бол эрүүл мэндийн байгууллага тодорхойлж тогтоож гаргасан байна. Тийм учраас бага насны хүүхдүүдийг энэ өвчлөлөөс хол байлгах, гадуур хяналтгүй гарахгүй байх, яг гэрийн хорионд байлгах энэ асуудал дээр иргэд маань эцэг эхчүүд маань маш сайн анхаарах хэрэг байна гэдэг зүйлийг дахин анхааруулж хэлье. Нийт одоо өвчлөлд өртөж байгаа иргэдийн 25% л зөвхөн шинж тэмдэг илэрсэн байж байгаа. Тэр үлдсэн 75% нь ямар нэгэн шинж тэмдэггүйгээр явж байна гэдэг бол таны дэргэд байгаа, таны нийгмийн харилцаанд орж байгаа, дэлгүүр хоршоонд байгаа, ажилтан албан хаагчид, найз нөхдөд чинь хэндэн ч энэ өвчин байхыг үгүйсэхгүй. Энэ өвчин бол хүн болгонд энэ одоо хүнээс хүнд дамждаг ахуйн замаар дамжиж амьсгалын болон ахуйн замаар дамжиж байгаа учраас тархалтын хурд нь маш өндөр юм одоо халдвар өвчний тоонд багтаж орж байгаа гэдэг зүйлийг бас хэлье. Шинэ төрлийн бас одоо хувирсан хэлбэрүүд нь Монгол улсад орж ирсэн мэдээлэлүүд байгаа. Дархуул аймагт ирж байгаа хүндэтгэл үүсгэх шалтгаанаар ирж байгаа буйны ажил болоод
эрүүл мэндийн шалтгаанаар Улаанбаатар хотод эмнэлгээр үйлчлүүлээд ирсэн иргэд за мөн одоо энэ хүнс тээвэр болон бараа үйлчлэгээний тээврийн жолоочноороос бол энэ халдвар тасралтгүй илэрж байгаа. Тийм учраас энэ өвчний одоо урвал гинжин холбоо бол үргэлжлээд яваад ах юм хандлага байна гэдгийг иргэд маань маш сайн ойлгож анхаарах хэрэгтэй байна. Өмнөх шиг бид нар одоо энийг нэг дор нь ингэж хумж аваад зогсоогоод тэгээд одоо хөдөлгөөндөө хатуу хяналт тавих үнэхээр боломж одоо байхгүй болчиход байна. Өмнөх одоо бүх тохиолдлуудаа илрүүлээд хумаад сурманд нь оруулаад идэхгүй болгосон ч шинэ тохиолдлууд өдрөөс өдөр ирэх тусамд гарч ирж байгаа. Энэ өвчлөл бол тасралтгүй гинжин урвалаар одоо үргэлжлэн явагдах ийм хандлагыг гаргаж байна гэдэг зүйлийг иргэд маань маш сайн анхаараа гэдэг зүйлийг хэлье. Тэгээд иргэд маань нийгмийн харилцаанд аль болох бол оролцохгүй байх, гадуур гарч байгаа энэ хөдөлгөөнүүдийг одоо барьцаж буруугаар ойлгохгүй байх хэрэгтэй байна. Гадуур одоо энэ иргэдийн хөдөлгөөн нэгдүгээрт одоо эмийн сан орох, эмнэлгийн үйлчилгээ авах, хүлтийн дэлгүүрээр орох үйлчилгээ хэвээр байгаа учраас хүмүүс ч гадуур алхаад энэ дэлгүүр орно шүү дээ. Тэгээд гадуур явж байгаа хүмүүсийг яг энэ мэтээр ойлгож буруу ташаа ойлгоод байна. Хоёрдугаарт нийгмийн үйлчлэгээнд хөдөлгөөнд оролцож байгаа автотоврын хэрэгслүүд чинь эрүүл мэндийн чиглэлийн үйлчлэгээ, хүнс тээвэр, уул уурхай, газар тариалан энэ онцгой комиссийн гишүүд гэдэг одоо маш олон төрлийн энэ одоо тусгай зөвшөөрөлтөй машинууд явж байгаа. Тийм учраас энэ хөдөлгөөнд оролцож байгаа машинуудыг хараад зөвхөн одоо өөрөө хоригдоод бусд нь хөдөлгөөнд хэвийн байгаа мэтээр ойлгож бусдтайгаа барьцах нь одоо зүү зөхөсгүй маа гэдэг зүйлийг хэлье. Та бусдтай барьцаж нийгмийн харилцаанд оролцох нь бидний өмнө одоо бидний үйл ажиллагааг эсэргүүцээд байгаа ажил биш. Та өөрийнхөө одоо өмнө л одоо эсэргүүцсэн өөртөө эрсдэл дагуулсан ажлыг үйлдэлийг хийж яана гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас иргэд маань ухамсартай байж ямар нэгэн одоо үйлдэл нийгмийн харилцаанд орохдоо бусдаас хамааралгүйгээр бусдын үйл ажиллагаанд одоо барьцахгүйгээр өөртөө одоо эзэн болж энэ халдвар хамгаалтын дэглэмээ сайтар сахиж эрүүл мэндэ сахин хамгаалахыг нийт арханчуудаас уриалж хүсэж байна. Отгодор юм байсан. Зөв дарханд хийгдэж байгаа шинжилгээнүүдийг Улаанбаатарт хөсөөдөлт ер нь дахиж баталгаажуулж байгаа. Баталгаажуулах шаардлага байхгүй. Монгол Улсын 21 аймагт бол нийтдээ миний бодлоор нэг 7-8 аймагт нь яг ингэж өдөрт нь шууд шинжилгээг гаргаж байгаа. Бусад аймагуд бол шинжилгээнийхээ хариу ямар нэгэн аймаг юм Улаанбаатар руу зөөвөрлж байгаа. Дархуул аймгийн хувьд бол PCR-ийн 2 аппарат байгаа. Нэг нь шинэ гар ажиллагаатай, нөгөөх нь автомат ажиллагаатай машинууд. За эдгээр машинуудаар уншигдсан шинжилгээнүүд бол хөсөөдөд баталгаажуулах ямар шаардлага байхгүй. Genix гэж одоо энэ урвалаар нь баталгаажуулаад гаргадаг учраас энд гарсан хариу Улаанбаатарт очисон хариу хоёр яг адилхан учраас ийм хоёр одоо шатлалтай цаг хугацаа шаардсан үйл ажиллагаа хийхгүйгээр өнгөрсөн одоо 11 сараас хойш Дархуул аймагт хийгдсэн бүх шинжилгээ яг энд баталгаажигдаад эндээ хийгдэж байгаа гэж ойлгож болно. Бид нар чинь нөгөө давуу байдлыг хэлээд байгаа шүү дээ. Дарханд бусад аймаг хотод байгаа иргэдээ бол боломжтой тэр газараа одоо вакцинжуулалтанд хамрагдаараа гэж уриалж байгаа. Ялангуяа Улаанбаатар хотод байгаа иргэд бол Улаанбаатар хотод нийтдээ өөр бусад аймаг хотын 200 мянган иргэнд вакцинжуулалтанд хамруулахаар Улаанбаатар хот тооцсон байж байгаа. Тийм учраас Улаанбаатар хотод байгаа Дархуул аймгийн харьяат иргэд тухайн байгаа газараа вакцинжуулалтанд хамрагдаж орох одоо нэн тэргүүний шаардлага байгаа шүү гэдгийг дахин анхааруулж хэлье. Та бүхэн бас 1-р тундаа ядаж одоо Улаанбаатар хотод очиод орсон бол дархандаа ирээд 2-р тундаа орох бүрэн боломж бий гэдэг зүйлийг хэлье. За Сэлэнг аймагт байгаа Дархуул аймгийн иргэм болж игэл тэндээ вакцинжуулалтанд ороод ирчвэл бас бидний үйл ажиллагаанд дэм болно л гэсэн үг шүү дээ. За бид бол мэдээж Монгол Улсын иргэн бүгд л вакцинжуулалтанд хамрагдах ёстой. Гэхдээ цаг хугацааны хувьд дарааллын хувьд бол бидэнд олгосон вакцины 2-р тун бол өөрөө өнгөрсөн хугацаанд хийгдсэн Дархуул аймгийн 21857 иргэний вакцин ирсэн учраас тэр иргэдтэй нэн тэргуунд эхлээд хийн. За тэр иргэдээс ямар нэгэн шалтгаанаар үлдсэн өөр газар руу одоо зорч хөдөлгөөн хийсэн ийм иргэд байвал яг тэрнтэй адилханаар Дархуул аймагт байгаа гадны харьяалтай иргэдтэй бас энэ вакциныг хийх боломж нь бүрдэн. Тийм учраас энэ вакцинжуулалт бол 5 сарын 10-наас хойш үргэлжилнэ гэж ойлгож болно. За өнөөдөр онцгой комиссоос бас нэг чиглэл өгсөн. Энэ чиглэл юу вэ гэхээр эмийн сангуудыг хүргэлтээр эмийн үйлчлэгийг үзүүлэх. Өөрөөр хэлбэл настай, өндөр настай хэвтрийн хүмүүс ялангуяа аслагдсан гэр ороолын багуудад бол эмийн сангуудыг хүргэлтээр үйлчлэгээ үзүүлэх ийм үүрэг даалгавруудыг өгсөн. Энэ зохион байгуулалтанд ороод маргаашнаас энэ үйл ажиллагаа явагдаж эхэлнэ гэж ойлгож болно.